За, сайн байцгаана уу. Та бүхэнд өнөөдөр осголт болон хөлдлөлтийн талаар лекц уншъя. Хүйтний улмаас бие махбод болон эд эсэд учрах хөнөөлийг хөлдөлт гэж байгаа. Тэгээд хөлдөлтийн үед ерөнхий биеийн осголт болохоос гадна бие ил хэсэг болон хамар, хазар, чих, чихний дэлбээ болоод муухан хамгаалагдсан гар хөл, муухан хамгаалагдсан гэдэг маань болохоор одоо нимгэн төрлийн бээлий, биед бариу, гутал зэргээс хамаарч гар хөлийн хуруунууд хөлддөг. За, шалтгаан дотроо дөрөв хуваасан байгаа шалтгааныг. Нэгдүгээрт нь цаг агаарын нөхцөл, хоёрдугаарт нь мөчдийн дулаасан байдал, тэгээд ерөнхий биеийн байдал, цусан хангамжийн янз бүрийн алдагдлаас гэсэн ийм дөрвөн ангилалтай. Цаг агаарын хэм хүйтрэх, гадна эрчтэй салхи, чийгшлийн нөлөө ихтэй, гутал хувцас дулааны алдагдaltaй болох зэргээс хамаарч цаг агаарын нөхцөл байна. Хоёрдугаарт болохоор мөчдийн дулаасан байдал гэж байгаа. Энд нь болохоор мэдээж хэрэг бариу, гутал, хөл нойтон байх, удаан хугацаагаар хөдөлгөөнгүй байх, гартаа эд зүйлс барьсан байх, цусны микроциркуляцийг алдагдуулж, түүнээсээ хөлдөлт үүсдэг. За, биеийн ерөнхий байдал гэдэгтээ болохоор суларсан бие организм хөлдөлтөнд амархан өртдөг. Ихэвчлэн хүн цус алдалттай, хоолгүй, үлэн зэлмэн явах, тэгээд удаан хугацаагаар ядрах, стресстэх. Ерөнхийдөө бол хүн судалгаагаар үзэхэд бол хүнд хэлбэрийн хөлдөлтийн 88% нь болохоор сэтгцийн эмгэг өөрчлөлтөнд орсон болон гүн согтолттой хүмүүсүүд бол ихэвчлэн хөлдөлтөнд орж байгаа. Тэгээд ихэнхдээ эдгээр хүмүүсийн одоо юу гэдгийг цаашдын тавилан нь болохоор мөчдийг тайрах хүртэлх тийм эмчилгээнд хүрдэг байх нь. За, патогенезийн хувьд бол хоёр хуваачиж байгаа. Хэсгийн болон системний гэж хоёр хувааж байгаа. Хэсгийн гэдэгтээ болохоор хөлдөлтийн голомт дисийн үхлийг хоёр шалтгаанаар тайлбарладаг. Нэгдүгээрт нь хүйтний шууд үйлчлэлээр эс үхдэг. Хоёрдугаарт эд болон эрхтэнд тэдний дотоод дулаан алдагдсанаас бодисын солилцооны алдагдал үүсэж эсүүд нь үхдэг. Хүйтний үйлчлэлээр эс үхэх нь харьцангуй ховор, шууд хүрэлцэж үүссэн хөлдөлтийн үед л тохиолддог байна. Системний гэдгийг мөн дотор нь хоёр ангилчихдаг. Тэгээд нэгдүгээрт нь болохоор хөлдөлтийн голомтод үүссэн эсийн задарлаас үүссэн хорт бодисууд цусанд нэвчин орсноор бүхэл клиник төлөнхийн өвчний адил явагддаг. Хоёрдугаарт бүхэл биеийн осголтыг авч үздэг байх нь. За, ангилал. Ангилал нь болохоор хүйтнээс үүссэн гэмтлийн ерөнхий ангилал. Тэрийгээ дотор нь болохоор хүйтний хурц гэмтэл, хүйтний архаг гэмтэл гэж ангилж байгаа. Хүйтний хурц гэмтэл дотроо болохоор осголт, хөлдөлт гэдэг маань орж явж байгаа. Тэгээ осголт гэдэг маань болохоор дотор эрхтнүүд болон бие организм бүхэлдээ гэмтэх, хөлдөлтөн дотор болохоор хэсэг газрын цусан хангамж алдагдаж үхжил явагдах гэж ангилж байгаа. Хөлдөлтийг механизмаар нь болохоор хүйтэн агаарын улмаас болсон, хүрэлцэж хөлдсөн гэж хоёр ангилдаг байгаа. Мэдээж хүйтний агаарын улмаас гэдэг маань болохоор одоо гадаад орчинд байх явцдаа одоо гадны температурын нөлөө хүйтний нөлөөнөөс үүсэж байгаа. Хүрэлцэж хөлдсөн гэдэг нь маань болохоор одоо юу гэдгийг хэт удаан одоо хүйтэн зүйлийг барих ч юм уу эсвэл металл төмөр эдлэлийг удаан барьж явснаас үүсэхийг болохоор хүрэлцэж хөлдсөн гэж ангилж байгаа. Хөлдөлтийг гүнийхэн зэрэгээр болохоор дөрөв хувааж үздэг. Нэгдүгээр зэрэгт болохоор хүйтний харьцангуй удаан үргэлжлээгүй үйлчлэлээр үүссэн хөнгөн хэлбэрийн арьсны гэмтсэн хэсэг нь цайж дулаацуулахад улайж ирдэг. Зарим тохиолдолд хөрүү улаан өнгөтэй болж хавагнадаг. Арьсны үхжил үүсдэггүй. Хөлдсөнөөс хойш 7 дахь хоног дээр арьс бага зэрэг хуурайшиж ширүүсдэг. 5-аас 7 хоногт. Бүрэн эдгэрэлт явагддаг. Ийм хөлдөлтийг анхны шинж тэмдэг нь хорсолтоор илэрдэг. Тэгээд дараа нь аажим аажмаар эсвэл огцом арьсны загатнаа өвдөлт үүсгэж эхэлдэг. Хоёрдугаар зэрэгт болохоор нэлээд удаан даарсны улмаас үүснэ. Эхлээд арьс цайж хүйтэн болж мэдээ алддаг. Энэ үзэгдэл хөлдөлтийн бүх зэрэгт гарч ирдэг. Тэгээд гэмтсэний дараах эхний өдөр цэврүүтэж тунгалаг шингэнээр дүүрдэг байна. Арьсны бүрэн бүтэн байдал 1-2-7 хоногийн хугацаанд сэргэдэг. Тэгээ сорвижилт үүсдэггүй. Хоёрдугаар зэргийн хөлдөлтийн үед мөч дулаацсны дараа ч өвдөлт намддаггүй байх нь. Хүчтэй өвдөлт үргэлжилж байдаг төдийгүй мөн арьсны загатнаа хорсолт тайван байлгадаг байх нь өвчтөнийг. За, гуравдугаар зэргийн үед болохоор удаан хугацаанаас даарснаас үүсч эдэд дулааны алдагдал ихээр үүсдэг байх нь. Тэгээд арьс цэврүүтэж доторх шингэн тунгалаг байх боловч цэврүүний ёроолд хэсэгт хөх бараан тийм зүйл харагдах нь. Мөн өвдөлт мэдрэхгүй. Арьсны бүхий л элемент үхжиж төгсгөлд нь грануляц сорвижилт явагддаг байх нь. Тэгээд хумс шинээр ургахгүй байх буюу деформац болон үлддэг. Үхсэн эдийн хөндийрөл цэвэршилт нь 2-3-7 хоногоос 1 сар хүртэл үргэлжлэн сорвижилтоор дуусдаг байна. За, дөрөвдүгээр зэргийн үед мөн л удаан хугацааны хүйтний үйлчлэлийн дүнд үүссэн тийм зузаан үхжил бүхий үүсдэг тийм дулаан алдагдaltaй. Эдийн гүнд мэдээж хэрэг гүн үхжил үүсдэг байх нь байна. Дөрөвдүгээр зэргийн хөлдөлт нь 2 3 дугаар зэргийнхээ хөлдөлттэй хавсарч явагдах бөгөөд зөөлийн эдийн бүхий л давхаргууд нь гүн үхжил үүсдэг байх нь байна. Дулаацсныхаа дараа хавагнадаг байх нь байна. Тэрнээсээ бас цусан хангамжийн дутагдал микроциркуляцид бас ордог байх нь. Цэврүү хаана байна тэнд 2 3 дугаар зэргийн хөлдөө байна. Хав нь нэмэгдэхийн хэрээр мэдрэхүйгээ алдаж эхэлдэг байх нь. За, ангиллаа болохоор Оросын эрдэмтэн Орлов ерөнхий биеийн осголтыг 3 үе болгож ангилсан байдаг байх нь осголтоо. Тэгээд бие сулрах үе, хөшилтийн үе, таталтын үе гэсэн ийм гурван ангилал байдаг байх нь. За, осголтын шинж тэмдгийг болохоор нэгдүгээрт нь нэгдүгээр зэргийн осголтын шинж тэмдэг нь болохоор арьсны өнгө цайсан, бага зэрэг хөхөрсөн, арьс хүйтэн, тэгээд галууны арьс шиг харагддаг байх нь. Тэгээд ярихдаа бэрхшээлтэй болсон байдаг байх нь. Хүн маань өөрөө чичирдэг байх нь. Пульс болохоор 60-аас 66 болж удаашарсан байх нь байна. Артерийн даралт хэвийн байж болох буюу эсвэл бага зэрэг ихэсдэг, амьсгал өөрчлөгдөхгүй, шулуун гэдэсний халуун 35 хэмээс дээш мөчдөд нэгээс хоёрдугаар зэргийн хөлдөлт болж болдог байх нь байна. Хоёрдугаар зэргийн осголтын үед болохоор илт нойрмоглож, толгой эргэх, бие сулрах, ухаан санаа дарангуйлагдаж сааталт орж болох нь байна. Тэгээ булчингийн тонус буурч, рефлексүүд нь буурч хөдөлгөөнгүй болдог байх нь байна. Харц гөлийсөн байдалтай байна. Арьсны өнгө цагаан хөхөл бий болсон. Тэгээд хүйтэн болсон байдаг байх нь байна. Пульс олширдог, артерийн даралт бага зэрэг буурна. Шулуун гэдэсний халуун 35-аас 30 хэм болсон байна. Магадгүй нүүр мөчдөд нэгээс дөрөвдүгээр зэргийн хөлдөлтүүд явагдсан байж болох нь. За, гуравдугаар зэргийн осголтын үед ухаан алдах буюу ухаан бүдгэрнэ, дэмийрнэ, хүүхэн хараа өргөссөн, өвдөлтөнд хариу урвал өгөхгүй, тэгээд рефлексгүй болчихсон байх магадлалтай. Тэгээд мэдрэлгүй өөрөө шээнэ, таталт өгнө, бөөлжүүлнэ. Арьсны тухайд бол цагаан хөх хүйтэн өн болсон байдаг байх нь. Пульс минутанд нэг 35 орчим болтол цөөрсөн байдаг. Хүчлэл дүүрэлт нь маш сул байна. Артерийн даралт илт буурсан байдаг байх нь. За, амьсгал цөөрсөн байна. Минутанд 8-аас 10 удаа, шулуун гэдэсний хэм болохоор 29-ээс 25 хэм хүртэл болж буурсан байх нь байна. Хүнд хэлбэрийн тархмал хөлдөлтүүд. Өгсөн байж болдог байх нь. За, дөрөвдүгээр зэргийн осголтын үед болохоор ухаан бүрэн алдна, эмх замбраагүй хөдөлгөөн хийнэ, хэвлийн булчин чангарна, нүдээ эргэлдүүлэх боловч эвэрлэгийн рефлекс хадгалагдсан байна. Артерийн даралт буурч зүрхний цохилт бүдгэрсэн байна. А пульс 20-оос 30 хэм болтлоо цөөрсөн. А гадна амьсгалын хэм алдагдсан байна. А минутанд 3-аас 4 болж цөөрсөн байх нь. За, тэгээд өтгөн шингэнээ мэдрэлгүй гадагшлуулдаг байна. А шулуун гэдэсний халуун болохоор 25 хэмээс доош болсон байдаг байна. За, тэгээд осголтоос гарсны дараа бронхит, хатгалгаа, плеврит болох нь олонтой байдаг байна. Осголтын үеийн эмчилгээ болохоор хөнгөн осголттой үед болохоор тусламж үндсэндээ суурийн эмчилгээ болон биеийн байдал аандаа хэвэндээ орно. Тэгээд мөчдөд хүлдэлт байгаа тохиолдолд хэсэг газрын эмчилгээг хийнэ. 3 4 дугаар зэргийн осголтын үед өвчтөнийг мөн дулаацуулж 30-аас 40 минут орчим нэг нэг хиймээр одоо шулан гэдэстэй дулааныг заавал хэмжиж явсаар байгаад 34 хэм болтол нь дулаацуулах шаардлагатай байдаг. Тэгээд энэ хугацаанд цусны гемодинамикийг тогтворжуулах шаардлагатай байдаг. Сүүлийн үед 3-аас 4 дугаар зэргийн осголтын үед өвчтөнийг дулаацуулах хялбар энгийн арганд дулааны болон хийн халаагууруудыг өргөн ихээр ашиглаж байгаа. Тэгээд хөвөн даавуун материалаар хийсэн дулаан хувцас өмсгөх, хуучих, целлофан уут углах гэх мэт. Тасалгааны хиймийг 24 градус байхад хангалттай гэж үзэж байгаа. Тэгээд үндсэн эмийн эмчилгээ организмын ус, иртсийн болон хүчил шүлтийн тэнцвэрийг хангах, цусны реологи чанарыг сайжруулах чиглэхээс гадна шинж тэмдгийн болон амьсгал, зүрх судас дэмжих эмийн эмчилгээг давхар заавал хийж явах шаардлагатай байдаг. Тэгээ биеийн температур 34-өөс 35 хэм болох үед халууралтаас урьдчилан сэргийлэх эмчилгээнүүдийг заавал хийх шаардлагатай. За, тэгээ 3-аас 4 дугаар зэргийн осголтын үед зүрх судас, амьсгал зогсож болно. Энэ үед сэхээ амьдруулах эрчийн эмчилгээг зайлшгүй хийх шаардлагатай болдог. За, анхны тусламжийн талаар ярья. Нэгдүгээрт өвчтөний биеийн байдлыг үнэлэх. Үүндээ болохоор ухаантай байна уу, ухаангүй байна уу, гэмтэлтэй байна уу зэргийг заавал шалгаж үзэх шаардлагатай. Хоёрдугаарт шаардлагатай үед ABC сэхээ амьдруулах үйл ажиллагааг хийж өгч болно. Гуравдугаарт дулаан орчинд өвчтөнийг оруулах, байрлуулах шаардлагатай. Дөрөвдүгээр хүлдсэн болон хүйтэн хувцсыг өвчтнөөсөө тайлж тусгаарлах шаардлагатай. За, ингээд осголт болон хүлдэлтийн талаар та бүхэндээ лекц уншлаа. Анхаарал тавьсан явдалд баярлалаа. Энэ хүлдэлтийн зэрэг нь бол одоогийн байдлаар харахад бол 3-аас 4-р үеийн зэргийн хүлдэлт тодорхойлогдож байна. Эндээ цэврүү үсэрсэн, эргэн тойрон цэврүү үсэрсэн, яг одоо энэ зах хязгаарын энэ хуруунууд болоод үзүүр хэсэг рүүгээ өнгөний хувиралд орчихсон ийм байдалтай байна. Эхний энэ савтаа болохоор химадины уусмал гэдэг байгаа. Энэ химадины уусмал болоод тамидины уусмалаар хүлдсэн хэсгийн шархыг цэвэрлж ариутгаад, дараа нь энэ ариутгасан бинт боолтын материал зэргүүдээр ороож боох, мөн мебо болон мөнгөжүүлсэн тос зэргээр энэ хүлдэлтийн үеийг боож цэвэрлэдэг байгаа. За, энэ цэврүүний хэсгийг эхний ээлжинд хагалж доторх цэврүүг нь гаргах шаардлагатай. Энэ цэврүүг хагалахдаа бүтэн арьсыг нь бол хуулаад авах шаардлага байхгүй. Доторх цэврүүнийхээ шингэнийг нь гадагшлуулж өгнө. За, ингээд бүх цэврүүгнүүдийг бүгдийг сайхан хагалж шингэнүүдийг гадагшлуулад, за тэгээд асептик уусамлаараа боож ороох нь. За, хемодины уусамлаараа ороож боож цэвэрлж ариутгаад, түүний дараа тамидиныхаа уусамлаар ороож байна. Асептик ариун уусамлаараа боож ороогоод, тэгээд. Мөнгөжүүлсэн тос болон мебо тос хоёрыг ерөнхийдөө хэрэглэж байгаа. За, энэхүү тосоо энэ шархтай хэсгүүдээр гадны хэсгээр нь сайхан түрхэж өгнө. Түрхэж. Тэгээд дараа нь ариун салфетканд шингээж байгаад боож ороож өгнө. За, энэ зах хязгаарын эрхтэн дээр нэг анхаарах зүйл байдаг. Энэ хуруунуудыг заавалчгүй тусгаарлаж нэг нэгээр нь боож өгөх ёстой байдаг. За, ингэж хуруу тус бүр энэ завсар зайгаар нь тас салгад тусгаарлаад ороож боож өгнө. За, үүнийхээ гадуур сайхан хуурай салфеткаар эргэн тойрон сайн ороож өгөөд болж өгвөл бүтэн ороохгүй байхыг хичээсэн. Аль нэг талдаа заавал амсар гаргаад энэ маань болтондоо жигүүтлэгдэж болтондоо чангарт баригдахаас урьдчилан сэргийлж байгаа. За, хөлдөлтийн болтын эхний удаагийн болтыг иймэрхүү маягаар боож янзлах нэ.